Өнөөдөр Сүхбаатар дүүргийн Гэмтэргээс Ушин сэргийлэх салбар зөвлөлийн ээлж тийм уралдаан болж байгаа. Тэгээд энэ Сүхбаатар дүүргийн газрууд дээр нийтдээ 100 одоо 50 мянган иргэн байна. Тэгээд энэ 150 мянган иргэний одоо аюулгүй амар голлон амьдралын төлөө Сүхбаатар дүүргийн одоо хууль бичгийн байгууллагууд бүгдээрээ ингэж ажилладаг. За хуулийн дагуу энэ салбар зөвлөл бол хурлын дарганы одоо удирддаг юм бүлдгүнтэй бид нар ажилладаг. За 2023 оны тухайд бол хүчирхийлэлгүй өрх гэрийн төлөө гэсэн ийм одоо хамтын зорилготой бид нар төлгөөг төлөвлөд явж байгаа. За нөгөө талаас бол Сүхбаатар дүүргийн одоо 1 2 3 4-р гол төв одоо энэ нэг тавны өргөнжлөө. Энд бол үндсэндээ бол гимтэрэггүй бүс. За Чингэлтэй дүүргийн хувьд бол ногоон бүс гэж нэрлсэн тийм ээ. Иж бүрэн ийм камерын хяналтын системээр ингэж төлөвлөж бид нар ажиллаж байна. За өшөө Сүхбаатар дүүргийн онцлог бол бас халаасны хулгай гэдэг юм уу. Дилинк нь бол нөгөө хүний одоо ухаалаг утсыг одоо хулгайлдаг ийм явдал ихтэй байгаа. За нөгөө талаас зуслангийн бүс. Зуслангийн бүсд бол одоо яг энэ өвөл одоо хүмүүс цусланда гарахгүй байгаа тохиолдолд бол бас нэг орон байрны хулгайч гэдэг юм уу. За төвийн бүс учраас бас залуучууд их цугларддаг энэ газруудаар хар тамхи мансуулах сэтгснөлөөт юм бодсон асуудлууд бас нэлийн ихтэй байдаг. Тэгээ энэ нь голлох чиглэлдөө бид нар анхаарлаа тавьж ажиллана. За мөн замын хөдөлгөөний аюулгүй байдал. За мөн шүүхээр одоо торгох, хорих гэдэг юм уу тийм ээ. Хорихоос бусад төрлийн ял хэдлүүлэх үйл ажиллагаанд хамрагдсан иргэдийг бас сэтгэл зүйн тодорхой сургалтанд хамруулах шүүхэн шийдвэр гүйцэтгэх газартаа хамтран ажиллах гэх мэтлэн ийм ийм ажлууд бид